Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За, ингээд эхний хүүхдэд танилцуулъя. Нэр хэн билээ? Сайн байна уу, намайг Очмарал гэдэг. Аа. Хэддүгээр анги вэ? 5 дугаар анги. Ямар бүлэг билээ? 5-ын Д анги. 5-ын Д ангийн 20 дугаар сургуулийн 5-ын Д ангийн Очмарал орж иржээ. Дараагийн хүүхэд. Нийслэлийн ерөнхий боловсролын 20 дугаар сургуулийн 5-ын Д анги 5-ын Д ангийн Дэргэсүрэн багштай Т Нанд Эрдэнэ. Оо, Нанди Эрдэнэ. Дараагийн хүүхэд. 20 дугаар сургуулийн 5-ын Ж ангийн Баянжаргал багштай Энэрэл. Энэрэл. Дараагийн хүүхэд. 20 дугаар сургуулийн 5-ын Ж ангийн Баянжаргал багшийн Нэр нь? Ууган. Ууган Эрдэнэ орж иржээ. Дараагийн хүүхэд. Ууган Сэлэнг орж иржээ. Дараагийн хүүхэд. Ариунзаяа багштай 5-ын Г ангийн сурагч Мөнхнараа. Мөнхнараа орж иржээ. Дараагийн хүүхэд. Ариунзаяа багштай 20 дугаар сургуулийн 5-ын Г ангийн О их байна. Энхүйс орж иржээ. За, ингээд 5 дугаар ангийнхан. Бид нар аниам хөөрхөн шинэ дүр бүтээнэ. А багш нь зурна, та нар өөрсдөө чөлөөтэй өөр өөрийнхөөрөө 6 их ертөнцийг гаргаж ирээрэй. ертөнц гэдэг чинь өөрийнхөө ур оюун ухаанаар гаргасан сайхан шинэ дүрүүдийг хэлж байна, тийм ээ. За, ингээд багш нь нэг номон зураас ингээд зурч. Эндээсээ ийш нэг дүр оруулаад ингээ холбочихлоор ямар нэгэн амьтны толгойн хэлбэр гарч ирэх нэ. За, харьцаа энэ энд нэг ийм хамар. За, яг энэ дүрслэл дээр маш олон амьтан бүтдэг. Одоо хэрэм, баавгай одоо гэдэг ерөөсөө бүх амьтдыг зурж болдог. А одоо энэ амьтны маань дүр ингээд зураад байхад одоо ингээд тодорно. За, толгой нь том, хөдлөхөд амар хэрнээ. За, энэ хүзүүг ингээ гараад ирлээ. Ингээд. Номон зураас инээж байгаа төрхийг илэрхийлж байна. За, нүд их чухал. Нүд бол ерөөсөө ингээд ийшээ. Эндээс аваад ийшээ. Тэгээд хөмсөг энэ ингээд нэлээд тод. Ингэж авч байна. Тэгээд энэ хөмсгөө яг тодруулаад ингээ бодчих нь шүү дээ. Нүдийг ингэж явж байгаад энд нэг дугуйлаад ингээд цагаан. Эндээс ингэж явж байгаад ингэж дугуйлаад ингээд цагаан. Тэгээд энэ доторх хэсгээ ингээ бодчих. За, ингээд ерөнхий амьтны маань төрх гарч ирж байна даа. Энэ хоёрыг ингээд өгч байна, тийм ээ. За, манай 5 дугаар ангийн хан бол одоо ерөөсөө ингээд шууд хэлбэрээр нь өөрийнх нь төр төрхөөр нь ингээд зураг зураад эхэлж байгаа. За, гар бол нэлээ бадриун том хийчихье.. Муурын төрлийн амьтан болж таарах гээд байна, тийм ээ. За, Монголд нэг ийм хантаа зархуу энтэй товчтой ийм дээл өмсгөөд энэ доор нь дээлийн ингээ гаргаж. За, гутал бол их том хийж ирж байгаа юм аа. Монгол гутал. Энэ дүрийг нэг чөлөөт ингэж том хийх тусмаа их хөөрхөн. Монгол гутал чинь нэг ээтэн гутал гэж нэг ийм сайхан. Энэ уулыг ингээ гаргачихж байгаа. За, энэ одоо энэ дээр нэг юм бариулна. Сагсан бөмбөг бариулах уу, хөл бөмбөг бариулах уу? Ямар нэг ийм бөмбөг. Волейболын бөмбөг ч байж болно. Волейболын бөмбөг бол одоо ерөөс нэг иймэрхүү байдаг шүү дээ, тийм ээ. Ийм. Ийм гэж байдаг. Хөмсгөө будсан шигээ чихийг бас ингээ хараа авч. За, хэдүүлээ будангаа юу яагаа явчихна уу? Очмарлаас эхэлье. Очмарл дуутай ирсэн үү? Шүлэгтэй ирсэн үү? Шүлэгтэй ирсэн. За. 4 цаг. Ургамал цэцэг ургаж ногоорхон сайхан, утасны мод хөхөрч ганданхан сайхан, хөх ногооны үнээр татхан сайхан, хөх мананд ороолгон суух сайхан, өмнө зөвхт шувууд нисхэн сайхан, үйлсийн дунд ганганхан сайхан, наран шаргалтарч тоортголхон сайхан, навцын шар шуурга хаялхан сайхан, тооноор цас будран орж ирэх сайхан, тогооны тагна дээр унаа тайлах сайхан, гэрийн хойморт аав суух сайхан, гэрэлтэй үүдээр ээж орж ирэх сайхан. За, сайхан шүлэг уншсан. Очмаралдаа баярлалаа. Нандин Эрдэнэ Шүлэгтэй. Шүлэг. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртой бахархсан наадам. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам чихэр инээд хоёртой бялуурсан наадам. Наадамчдын зулай дээр нар голон халуун байсан ч элбэг дээл шиг ижийнхээ сүүдэр цахиарахад сэрүүхэн. Дайлгамгаар дээлмээсний дайвны шинэхэн үнэр сэнгэнэхэн нь даанч сайхан. Над шиг гоё хүнгүй тэр жилийн наадам нар хур тэнцсэн тэр жилийн наадам. Долоогийн даваа нар эвлэгэн шувтаж дааг ирлээ гэсэн шуугианаар наадмын өндийг дүүргэсэн. Тосон ирсэн хоёр тоос бичгтийн өндийг томолтож тоос тоосон дундаас 6 даага сугарсансан. Хошуу сүүлд даран хоорондоо их л ойрхон. Барианы газар бараа саахалтай ихтэй хөдөлгөөгүйдээ өвгөн уяаж хажуудаас нэг хөөрч тоглохдоо би хараагүй байж жинхэнэ гүйсэн хөдөлсөн гүүн төлөөлөв зургаад явсан буурал даага зузаан даран янзгайлснаа хаанаас гарсан зузаан даран янзгайлснаа сүүлэн годойч хаанаас гарсан ий чид вэ гэлтлээ хар урдаараа ярилцан барианд магнайлав. Хөлсийг нь хулсын завдал өгөлгүй хөхөө хөхөө гэж эх рүүгээ шугинав. Эхийнхээ дууг сонссон эсгэл дааг сум юм билээ. Ингэдэг гэдгийг мэддэг хашир уяач нум юм билээ. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам цэцэг нар хоёртой бахархсан наадам. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам чихэр инээд хоёртой бялуурсан наадам. За, сайхан шүлэг уншлаа. Нандин Эрдэнэдээ баярлалаа. Энэрэл Дуутай ирсэн. За. Гурвалжин оройтой цагаан өргөөндөө 30 шавьдаа эрдэм харилсан шөнийн зүүдэнтэй биднийг эгэлсэн шүлгийн минь эзэн миний багш та. Үзэг барьсан амьд бурхан үгэлэн сансан миний багш та. Тасалсан хичээлд минь мөрдөгч байсан, тасалсан бичигт минь бичлэгч болсон, алдсан болгонд минь шүүгч хийсэн аяны харгүй дүдэж мордуулсан. Үзэг барьсан. Амьд бурхан үгэлэн сансан миний багш та, багш та. Ая дөрөг минь сүгээр мэлаж айран уйран нулимс унагасан ардын багш таны энгэрт алдар дэлхийн одон багадмаа. Үзэг барьсан амьд бурхан үгэлэн сансан миний багш та, багш та. За, ёстой сайхан дууллаа. Их сайхан зөв хоолойтой манай энэ л дуучин болох магадлалтай биш. Зуучин зураач болоорой. Ууган сэлэнг юу тэрсэн? Онцгой. За энэ ч одоо ер нь айхтар оньсого юм дээ одоо. Яан та. За, бодон бодол төрөн сан санаа төрөн. Бэлэн багш нь. За. Үсэн дээр мөнгө аяга, сар тэр юу вэ? Үгүй, чи өөрөө хариултыг хэлчихлээ шүү дээ. Өөр оньсого. Арай өөр оньсого. Арай өөр оньсого уу? Өө энэ үү? Аа. Өө мөс нь өөр юм уу? Айгуугийн юм уу? За гоё бодъё. Мөсөн дээр мөнгө аяга, сар тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө аяга, сар тэр юу вэ? Гэ хариултыг хэлчихсэн тийм ээ. Тэгэхээр одоо би хариулт гаргаж ирэх нь бас тийм үү? За. Мөсөн дээр мөнгө аяга, сар тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө аяга, сар тэр юу вэ? Соём. Арай шээ. Дөхөж гэнэ үү? А? Далбаа. Нар. За болохоо боллоо шүү. Энэ бас чи өөрөө зохиоцсон юм уу? Ийм оньсого гараад ирсэн юм уу? Ийм оньсого бий. Байдаг юм уу? Оо за бууж өглөө. Оньсого. Оо. Ёстой гэнэдүүллээ багшаа. Ууган сэлэнгээ баярлалаа. Ингэж буулгаад авдаг юм аа. Мөнгө наран юу тэрсэн? Оньсого. Оо за. Амгүй мөртлөө иддэг. Шүдгүй мөртлөө хаздаг. А амгүй мөртлөө идээд идэг. А шүдгүй мөртлөө хазаад идэг. Амгүй мөртлөө идээд идэг. Шүдгүй мөртлөө Хаздаг. хаздаг гэдэг. Яана. Би ер нь сонсоогүй. Үгүй нэг сонсоод бас яаж исэн санагдаад бууж өгч ирсэн санагдаад байна шүү. За над багшдаа туслах хүүхэд байна уу? Гараа өгч. За нандир. Дахиа. А? Дахиа. Тохио юу? Аа биш гэж байна. Өөр хэлбэр байна уу? А багш бол буугаад өгсөн. Энэрэл. Аалз юм бол. А? Аалз. Аалз юм уу? Биш. Дахиад нэг хэллээ. Амгүй мөртлөө иддэг, шүдгүй мөртлөө хаздаг. Одоо ёстой явахгүй маа. За. Яст мэлхий. Яст мэлхий. Биш. Үгүй маягтар. За бид нар бүгдээр буугаад өглөө. Хайч. Оо. Үгүй тэр санаанд ордог юм уу нэр. Яг өөрчлөлт нэр. За ийм уламжлалт оньсого гэдэг чинь ийм оюун ухаан задлах сайхан оньсгод байдаг шүү. За мөнх нарандаа баярлалаа. Инкүс тэр. Хил тэрсэн. Хийл тэрсэн. Хийлийн багш нар бид нар. Чи наанаас ингээд дарчин тийм ээ? Төрийн сүлдийн явахаар яадаг билээ? Гараар түр орхиод ингэе. Хэдүүлээ бас төрийн дуулал явж явах чи бас тийм ээ. За баярлалаа. Инкүлстэй баярлалаа. За ингээд бүтээл төрөх агшин. За манай 5 дугаар ангийн авьяаслаг зураач Очмарлынхаа зургийг үзнэ. За хараад байгаарай. За Очмарлын бүтээл маш гоё гүйцэтгэл сайтай. Одоо дүү нарт нь хэлэхэд биш үү? Одоо 6 7 5 8 эдэргээ эхэлж байгаа. Яг ингээ хичээгээд ингээ зураад байвал 5 дугаар ангид ийм мэргэшсэн ийм гоё зураг бүтээл туурвидаг ийм болно шүү. Тэгэхээр зураг урлагаас зураад л байгаарай. Сайхан бүтээл гаргасан. Очин Маралдаа мундаг амжилт хүсье. За одоо ингээ манай хүүхдүүд бол жигдхэн. Одоо энэ 20 дугаар сургуулийн 5 дугаар ангийн хүүхдүүдийн одоо ингээд сайхан авьяаслаг хүүхдүүд орж ирж байна. Дараагийн хүүхэд авьяаслаг зураач Нандин Эрдэнэ. За сайхан. Ерөөс гүйцэтгэл тэр ур чадвар дүрслэл маш гоё. Хамгийн гол нь энийг биш үү үйл явдалд оруулаад өөрийн дүр болоод тэгээд номын чимэг зураг, комик зураг тийм ээ. А цаашдаа өөрийн гэсэн дүртэй куколдын киноны мастер болоорой. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энэрэл. За гоё жигдэх. Маш тод уран дүрслэлтэй ерөөс мастер ийм зургуудыг гаргаж ирж байгаа. Тэгээ энэ дүрээ сайхан бүтээсэн Энэрэлдээ улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Ууган Сэлэнг. Тэр. Ингээ өнгөө өөрөө сонгоод зурчихдаг. Одоо нөгөө ирвэсний дүрийг бас муурын төрлийн амьтан шүү дээ. Ингэж гоё гаргаж ирж байна. Одоо энэ ирвэсийн тухай говийн ховордсон амьтны тухай маш гоё одоо дүр зохиолыг гаргаж ирж болно тийм үү? Маш гоё мундаг. Ууган Сэлэнгэдээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Мөнхнаран. Одоо ингээ жигд ерөөсөө маш гоё дүрслэлийг гаргаж ирж байгаа мастер. Ийм мэргэшсэн зураачид манай 5 дугаар ангиас төрж байна шүү. Мөнхнарандаа амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энкүлсийн зураг үзье. За тэр. Өөр ингээ дүрээ сонгоо гаргаад ирж байгаа. Тэгээ энэ чинь нөгөө <laughs> бид нар чинь байна шүү дээ. Бар арслан зурж байгаа шүү дээ. Ирвэс. Тэгэхэд чинь энэ яаж вэ? Гахай гэдэг дүрийг их хөөрхөн ингээ өөрөө сэтгээд ингээ гараад ирж байгаа. Тэгээ дүр мүр бол маш гоё. Уран. Тэр гарт нь юу юм? Бийр. Бийр. Зураач байх нь үе. За ингээд. За сайхан зураг зурсан. За бүгдээр зургаа ингээ урд талдаа барьчих та. Ерөнхийдөө ингээд хараадах юм байна. 6 өөр төрлийн маш гоё дүрийг ингэж гаргаж ирсэн тэр. Та нар бол ирээдүйн манай аним, комик, номын чимэг зургийн мастерууд болно. Анимэйшн, комик зургийн мастерууд болно. Өчүүхэн одоо би зурж энийг зурдаггүй гэж орхиж болохгүй. Бүх төрлийн юмыг чадвар зурж мэрэгших хэрэгтэй. Жижигхэн цохоорхой байсан шээ шүү дээ. Тэрийг хөөрхөн хэлбэртэй болгоод зурдаг ийм мэргэжлийн мундаг уран бүтээлчд болоорой. Баярлалаа та нарт амжилт хүсье. За ингээд багш нар шүү дээ. Энэ Нью-Йорк гэдэг үгийг л би уншиж чадаад байгаа энэ дэлхийн бас нэлээд алдартай тоглоомын брэнд бүтээгдэхүүн ийм тоглоомыг таван наснууд том ангийнхантаа ингээ бэлдсэн байж байгаа. Энийг гэр бүлээрээ сайхан тоглоорой за юу. За тэр дээд талыг нь бол би уншиж чадахгүй унших хүүхэд байна уу? Дээд тал юу гэж вэ? Ticket to Rider. Юу гэсэн үг юм бол? Тасалбараа өгөөд яваарай. За тэгж тоглох нь биш за юу. За ингээд энэ сайхан бэлгээ. Өө энэ ном байна. Би монгол хүүхэд гээд. Монгол хүүхэд болох хэрэгтэй. Сайн хүн болох хэрэгтэй. Энэ номын зохиогч Далай Жамцайхан нь бүтэн жилийн дунд энэ номыг манай хүүхдүүдэд бэлэглэхээр болсон ийм сайхан ном байж байгаа. Зураг чимэглэл нь гоё. Энэ Монгол өв соёлын тухай маш гоё юм. Энэ номоо сайн уншаарай тийм ээ. Ном ном уншаарай гэдэг хөдөлгөөн өрнүүлсэн байж байгаа шүү дээ. За, энэ курстэй амжилт хүсье. Би монгол хүүхэд гэж Далай Жамц ахынхаа номыг аваарай. Энэ шидэт өнгө гэж компани захирлын энэ сайхан бэлгийг та нарт явуулж байгаа шүү. Мөнхнарандаа амжилт хүсье. Ууган Сэлэнгэд амжилт хүсье. Энэрэлдээ амжилт хүсье. Баярлалаа. Би монгол хүүхэд. Номоо сайхан уншаарай. Зураач болохын тулд ном их унших хэрэгтэй байдгийг шүү дээ. Баярлалаа. Би монгол хүүхэд. Номоо аваарай. Очмаралдаа амжилт хүсье. Баярлалаа. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.